Банк санхүүгийн салбарт тэргүүлэх банкны байр сууриа 35 жилийн турш бататган бэхжүүлсэн Монгол Улсын ууган арилжааны банк Худалдаа хөгжлийн банкныхаа нийт харилцагч, хамтрагч түншүүд, хувьцаа эзэмшигчид хамт олон та бүхэнтэйгээ он солигдох энэхүү торгон мөчид мэндчилж буйдаа туйлын их баяртай байна. Улиран өнгөрч буй 2025 он Худалдаа хөгжлийн банкны хувьд амжилт бүтээлээр дүүрэн бас нэгэн түүхэн он жил болж өнгөрч байна. Бид 25 онд харилцагч та бүхэндээ өөрсдийн бүтээгдэхүүн үйлчилгээг илүү хурдан, хялбар найдвартай хүргэх, улс орныхоо нийгэм эдийн засгийн хөгжилд өөрийн хувь нэмрээ оруулах, банкныхаа төдийгүй Монгол улсын нэр хүндийг олон улсын зах зээлд өсгөх, бататгах олон ажлыг хийж гүйцэтгэлээ. Энэ бүхний нэгээхэн хэсгээс дурдвал Европын холбооны 7 улсын засгийн газар хамтран байгуулсан GurantCo байгууллага Худалдаа хөгжлийн банканд Монгол улсад анх удаа 5 жилийн хугацаатай 100% төлбөрийн баталгааг олгоод байна. Энэхүү баталгаанд үндэслэн Худалдаа хөгжлийн банк Бүгд Найрамдах Солонгос улсын хөгжлийн банкнаас урт хугацааны санхүүжилт амжилттай татан төвлөрүүлэх гэрээг үзэглэлээ. Мөн энэ жил олон улсын үнэлгээний Moody's агентлаг Худалдаа хөгжлийн банкны зээлжих зэрэглэлийг B1 болгон нэмэгдүүлж хэтийн төлөвийг тогтвортой гэж дүгнэлээ. Худалдаа хөгжлийн банкны зээлжих зэрэглэл сайжирч байгаа нь та бүхний бидэнд итгэх итгэл өндөр байгааг баталж олон улсын зах зээлээс хөрөнгө оруулалт татах санхүүжилтийн эх үүсвэр нэмэхэд эергээр нөлөөлж байна. Бид өнгөрсөн 35 жилийн хугацаанд анхны төлбөрийн карт, анхны ATM болон POS машин, анхны улс хоорондын шилжүүлэг гэх мэтчлэн төлбөр тооцооны цогц системийг эх орондоо бүрдүүлэн нутагшуулсан анхдагч нь билээ. Тэгвэл 35 жилийн тэгш ойгоороо бид мөн л анх удаагаа дэлхийн карт төлбөр тооцооны системийн шилдэг нь болсон Google Pay үйлчилгээ залуучууддаа зориулсан Happy Pay цахим хэтэвчээ амжилттай нэвтрүүллээ. Харилцагчид маань Apple Pay, Google Pay, Happy Pay гээд олон сонголтоос өөрийн хүссэнийг сонгож 2 секундын дотор төлбөр тооцоогоо хийж байна. Мөн бид үүсгэн байгуулагдсны 35 жилийн ойгоороо бизнес санхүүгийн салбарын шилдгүүдийг тодруулдаг олон улсын нэр хүндтэй байгууллага болох World Economic Magazine, Euromoney, International Finance зэрэг нэр хүнд бүхий сэтгүүлүүдээс 5 шагналыг нийтдээ хүртлээ. Эдгээр шагнал нь Худалдаа хөгжлийн банкны санхүүгийн найдвартай үйлчилгээ, инновацлог байдал, дижитал шилжилт, тогтвортой хөгжилд чиглэсэн бодлогын үр дүнг олон улсын түвшинд дахин баталгаажуулсан чухал үйл явдал боллоо. Цаашид Худалдаа хөгжлийн банк Монголын банкны салбарт инновац манлайллыг үргэлжлүүлэн хэрэгжүүлж харилцагчдынхаа амжилтын түнш хэвээр байх зорилгоо тууштай биелүүлсээр байх болно. Ийнхүү Худалдаа хөгжлийн банк улиран одож буй 2025 оноо амжилт бүтээлээр дүүрэн өдөж байна. Ингээд он солигдож буй энэхүү торгон агшинд банкныхаа харилцагчид нийт иргэд дэлхийн өнцөг булан бүрт ажиллаж амьдарч сурч боловсорч байгаа монголчууддаа та бүхнийхээ гэр бүл, үр хүүхдэд аз жаргал, эрүүл энх энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөж байна. Та бүхэн шинэ ондоо аз хиймортой амжилт бүтээлээр дүүрэн байх болтугай. Шинэ жилийн баярын мэнд хүргэе.